За, ингээд бидний нэг аялал ингэж үргэлжилсээр явж байна. За, тэгээ урчин бид хоёр их ядарсан байсан болохоор эртхэн амраад, тэгээд town аа болохоор нэг хальт мулт үзчихэд, тэгээд цаашаага hotel доо check in хийж орчоод, тэгээд ерөөсөө бичлэг хийж амжаагүй. За, өнөөдрөөс эхлээд тэгээд бид хоёр ийм жижигхэн ийм speed boat оор ийм аялалд гарсан байгаа. Тэгээд энэ speed boat нь болохоор хүний 55 доллар, тэгээд гурван одоо ийм boat н дээр хүнтэй. Тэгээ капитан байна, тэгээ нэг жолооч, тэгээд нэг туслах гэд байсан. Тэгээд бид нар амар азтай дөнгөж гараал явсан чинь дельфин